Тэгээд Чами эгч аймар дуурайж бичлэг хийхийг хүсдэг байхгүй юу? Тэгээд Чами эгч миний энэ бичлэгийг үзэж байвал гээд намайг дуурайлаа гэж битгий надад уурлаарай. Яагаад гэвэл би нэг бичлэг хийе гэж санаа ордоггүй. Чами эгчийг үзэхээр нэг бичлэг хиймээр санагддаг байхгүй юу? Тэгэхээр би ингэж Чами эгчийг дуурайж байна. Гэхдээ яг идэх юмаар хийхгүй. Юу бодохоор. Тэгэхээр би яг Чами эгчийг эхлэхдээ хэлдэг үг мөгөөр нь үг мөгийг ашиглана гэсэн үг. Тэгээ Чами эгч уучлаарай. Тэгээ би бол ингээд бичлэг хийж байна. Тэгээд одоо бичлэг рүүгээ орцгооё. Та нар сайн уу? Би сайн бичлэгээ эхлүүлцгээе. За, одоо би та нарын нүрийг чинь будаж өгөх болно. За, эхлээд хэдүүлээ. Би нэг мэргэжлийн будтай хүн биш ээ. Эхлээд энийг түрхэх юм. Үгүй юу? За, эхлээд пудрээ түрхсэнийхаа дараа түрхэх юм байна те. Би өөр танаас тэгж л сонслоо шүү манайхаан. Буруу байвал доор коммент хэсэгт буруу шүү. Яг ингэж ингэж буддیں шүү гэдээ дараалан тавиарай за юу. Тэгээ өөр нэг буддаггүй хүн болохоор сайн мэдэхгүй байна гэж байгаа ш. За, эхлээд пудрээ түрхэх юм уу? Крем. Пудр л гэж тийм. Кремээ түрхэх юм. Би бас пудр кремээ ч мэдэхгүй. Кушин гэж бүр мэдэхгүй. Тийм болохоор та нар жоохон мэдэхгүй ингэж будуулж байгаа болохоор жоохон муухай будаж магадгүй шүү манайх. Би гэхдээ жоохон өөртөө итгэлгүй байна л даа. Та нар намайг битгий муулаарай. За, ямар ч хэдүүлээ нүд чинь пудэр цэцгээе. За, нүрийг чинь пудэртлээ шүү. За, пудэртээд дуусчлаа. Одоо манайхаа ингэнэ үсттэй. Пудэртээд дууссан юм чинь.